Дуулал 46 дугаар бүлэг 1-11 шүлэг. Бурхан бол бидний хорогдох газар болон хүч чадал, зовлон дундах бодит тусламж юм. Тиймээс газар дэлхий өөрчлөгдөхөд ч уус далайн гүн уруу нуран ороход ч бид айхгүй. Ус хүржигнэн хүрхэрч уус бардамналтанд ганхан чичрэвч айхгүй. Сила. Бурханы хот буюу хамгийн дээд нэгний ариун оршихуйг баясгадаг урсгалтай гол байдаг. Бурхан түүний голд оршин байгаа бөгөөд тэр нь ганхахгүй. Бурхан түүнд өөрийн гэгээнээр туслана. Уус үндэстнүүд түрхэрч хаанчлалууд ганхав. Түүнийг дуугарсанд газар хаялав. Түмэн цэргийн эзэн бидэнтэй хамт. Яаковын Бурхан бол бидний хүчит цайз юм. Сила. Ирж Бурханы үлсийг харагтун. Тэрээр газар дэлхийг сүрүүлсэн. Тэрээр дэлхийн хязгаарт хүртэл дайныг зогсоодог. Тэр номыг хуглан жадыг хоёр хэсэгт хуваадаг. Тэрээр тэрэгнүүдийг галдан шатаадаг. Тэмцэслэхээ болж намайг Бурхан гэдгийг мэд. Би улс үндэстнүүдийн дунд өргөмжлөгдөн. Би дэлхийд өргөмжлөгдөн. Түмэн цэргийн эзэн бидэнтэй хамт. Яаковын Бурхан бол бидний хүчит цайз. Сила. Дуулал 46 дугаар бүлэг 1-11 шүлэг.